Уулзсангүй. За өнөөдөр анхны бороо яг үнэн утгаар орж байгаа өдөр энэ. Өмнө нь нэг жоохон жоохон ороод байсан. Одоо бол аймар гоё орж байна. Тэгээд өнөөдөр жоохон нэлээх ажилтай. Нэлээх ажил амжуулах яаж. Машин барингаа видео хийж байгаа учраас жоохон удаан ярихгүй яг гяс гяс яриа гэж. Өнгөрсөн 7 хоногт болохоор бид хэд тус тусдаа аягүй их ажилтай байгаад видео хийж амжсангүй. Тэгээд хүүхдүүд хичээл номдоо яваад ирж очиод тэгээд байсан болохоор юу сайн амжилтсангүй. Одоо болохоор би нөгөө гэрлэний маань захиалга орж ирсэн. Тэрнийхээ материалыг авах гээд явж байна. Түгжрэл хэр ах нь одоо цас бороо нь болохоор аймар түгжирчдэг. Хот маань юу болох нь? A few moments later. За ёо ямар аймар түгжрээтэй байгаа юу. Би 100 айл руу явж байхдаа штэ тий Хөгжин бүжгээс 11 дэх хороол гээд 100 айл руу явдаг зам байдаг штэ. Яг тэр зам дээр бүр яг цаг 40-өөс 50 минут зогслоо. Тэгээ уул нь бодохдоо би 100 айл руу ороод авч байгаа юмаа та хэдэд үзүүлээд явбал сонирхолтой болов уу гэж бодсон чинь түгжрээд тийрээд <laughs> юм бичлэг хийх. Тэгээ угаасаа бүтэхгүй юм билээ. Өөр хүнтэй хамт явахгүй бол хоёр гартаа ингээд дүүрэн барьчихсан. Тэгээ утсаа хаанаа ч барих юм. Жижиг камер байхгүй болохоор тэгээ ямар ч байсан бичлэгээ хийж амжсангүй. Гэхдээ ямар ч байсан юмнуудаа авах хэрэгтэй юмнуудаа бол аваад амжсан. Тэгээд зуйлсаа гараад Очгоогийн ажлаар дайрж сэлсэн юмнуудаа авчихсан. Ямарсан төлөвлөсөн ажиллагаа бол ажиллаа төлөвлөсөн ажил бол яг окей болж байна. Түгжирснээс таарвал. Одоо тэгээд явж охиноо авах нь байна. Хэрвээ тараагүй байх юм бол тэгээд жоохон дундуур нэг өөр ажил амжуулчаад хүлээж аваад охиноо авчаад тэгээ хариад ажлаа хийнэ. За тэгээд ерөөсө түгжрээд байна уу? Түгжрэл дунд дуу сонсож байхаар сайхан яриа явчих дөө. Манай жолоочууд үнэхээр дохиог ямар үед ашигладгийг мэддэггүй юм байна ёо. Тэрэнд аймар стресстэх юм. Гэнэт зүгээр чигээр ирсэн гэнэт дарж марж энэ тэр. Тэг эмэгтэй болохоор надаа бас жоохон агаа нар бол нэлээд шахаж махаж бүр дээрлэх санаатай л явах юм даа. Тэгээ яг би болохоор чинь чихэлзээд аахгүй тэгэл окей гэл урдуур орох нь ороо орох нь ороо гэл оруулчихгоот араа сигналаад үхлээ. Нэг бол аймар адал явдалтай юм шиг те хөд замын хөдөлгөөнд оролцохлоор. За тэгээ дээрээс нь нөгөө суроонтой, мотоциклтэй тэгээ нөгөө эко байктай хүмүүсүүд хүүхдүүд гараад ирсэн чи ёо тэднээс айж сандарч явах гэж. Тэгээ тийм нөгөө очкоо жишээлбэл дугуйтай явдаг учраас би болохоор дугуйтай, байктай явж байгаа хүүхдүүдэд бол хүүхдүүд дийлэнх нь хүүхдүүд байгаад байна. Тэгээд ер нь хүмүүсүүдэд болохоор зам тавиад өгчдیں۔ Одоо түгжирсэн байх хооронд одоо нэг юм зайгүй байгаад байдаг ш. Тэд нар чинь ингээ голоор явдаг. Тэгэхээр ингээд жоохон зам тавиад өгч. Тэгэхээр аймар хөөрхөн баярлаа гэдэг тэгээд ш. Хэн хэндээ бол нэг жоохон жоохон соёлтой яваад байвал стресстэхгүй байхгүй юу. Өглөө нээх гоё гараал машин бариал ёо гэж юм чинь. За муухай үг хэлэхгүй шүү, уурлахгүй шүү. Гэтэ гоё гоё. Тэгээд нээрээ тий. Яг энэ түгжрэл дунд бүгд уйдаж байгаа окей мэдэж гин. Гэхдээ утсаа авахад бүр таг мартчих юм. Тэгээ 1 секунд хүлээлээ, 2 секунд хүлээлээ болохгүй болоод сигнал дуунгуут. Ой, гэнэт урд хоормосолж энэ тэр ёо тэд нарыг бүр яах гээд ойлгохгүй байх юм. Урд гарснаа тоормосолж моромслоод тэр хачин муухай зангаа болиорой та нар. Өнөөдрийн хамгийн том ажил энэ хоёрыг авчлаа. Ашгүй хамт тарж таарсан байна тоо хоёр. Тэний хөөрхөн нохой тий. Би хоол өгч мөрч юмсан. Үгүй энэ эзэн биш эзэнтэй нохой илээ сая амандаа хошовчтой.